За баярлалаа. Тэгэхээр энэ зөвшөөрлийн тухай хуулийн шинжилсэн найруулгаар оруулж ирж байгаа юм байна. За энэ хуулийн зүйлийг бол хэмжиж байгаа гэдгээ хэлье. Тэгээ надны хоёр асуулт байгаа. Нэгдүгээрт бол энэ олон улсын одоо сайн жишг дуршлагыг хэрэг одоо авч үзсэн юм бэ? Судалсан юм бэ? Бус тус орнуудад бол одоо энэ тусгай зөвшөөрөл лицензтэй холбоотой үүнийг дагсан одоо хүн суртал хэл ахуйл авилгал дагаж байдаг. Тэгээ тийм учраас энийг ер нь одоо хэрэг авч үзсэн юм бэ? Сайн жишгийг одоо тусгаж энэ шинжилсэн найруулгын хуулийн төсөлдөө оруулж авч чадсан уугүй юу гэдэг нэг юм асуудал байна. Хоёр дугаарт бол яг энэ чиглэлээр одоо 90 оноос хойш өнөөдрийг хүртэл хугацаанд ер нь ямар хуу алдаа завхрал гарсан, ямар одоо энэ хууль хяналтын байгууллагаар энэ тусгаар зөвшөөрөл лицензтэй холбоотойгоор энэ албан тушаалтнууд хичнээн хүн одоо хэрэг ял авсан, яг одоо бодит байдал дээр энэ тусгай зөвшөөрөл дагсан ер нь одоо хүн суртал энэ авилгалын асуудал ямар төвшөнд байгаа юм бэ гэдгийг та нар одоо судалж үзсэн ийм зүйл байна уу? Энэ бол үнэхээр одоо хүндрэлтэй ийм зүйл. Бид бол энэ одоо зах зээлийн хувийн ашиглалтад одоо тулгуурласан ийм нийгмийн харилцаанд шилжсэн хэдий боловч энэ хувийн ашиглалтад одоо төрөөсөө эхлээд тэгээд энэ төрөөс олгож байгаа энэ тусгай зөвшөөрөл лицензүүдээр бол үнэхээр одоо дарамталж байгаа. Цаг хугацааны хувьд энэ зөвшөөрлийн гаргаж өгөхгүй байхаас өсвүүлээд, за тэгээд одоо бас энд шин дэвшилтэй бол хугацаа энтрийг нь нэлээд тодорхой болгоод ингээд одоо сунгаад өгч байгаа юм байна. Тэгвэл бол их богино хугацаатай. Тэгээд тэр нь бол одоо авилгалаа нэхэдэг нэг одоо ийм шалтгаан нөхцөл болдог гэдэг бол эн чинь нууц биш юм зөв шүү дээ. За ингээд тусгай зөвшөөрөл авахтай холбоотой асуудлыг хөнгөвчилж өгч байгаа 1300 гаруй байсан энэ тусгай зөвшөөрлүүдийг одоо 444 дээр одоо авчирж байгаа гэдэг. Энэ бол одоо сайн зүйл гэж би ойлгож байна. А хоёр дугаарх нь бол бас одоо зарим нэг зөвшөөрлөлдөр бол нилэн одоо хүн сурталтай нилэн сайн нэгтэлж яж одоо олгох юм зайлшгүй шаардлага байх баха. Энийг одоо та бүхэн маань юу гэж үзэж байгаа юм бэ? Тухайлхан бол энэ уулуурхайтай холбоотой хайгуулын ашиглалтын энэ тусгай зөвшөөрлүүд талбартай ийм асуудлууд байна. Бид чинь бол энэ улс орныхоо одоо нийт газар нутгийг бол энэ хайгуул ашиглалтын лиценз хэлбрээр ихэнх нь одоо өгсөн. Ялангуяа одоо ер нь газрын дор баялаг байж болох юм газруудаа бол өгсөн. Тэгээд тэрийг нь бол одоо энэ чинь 30 гэр бүл гэж яриад байгаа шүү дээ. Цөөхөн хэдэн гэр бүлүүд одоо ингээд барьдсан автсан байж байгаа ийм зүйл байна шүү дээ. За мэдээж бол одоо энэ засгийн газрын гол зорилт бол энэ 30 гэр бүлээс энэ лиценз зөвшөөрлүүдээ авнаа. Байгалийн баялагын нийгмийн энэ баялагын тэгш шударга хуваарлалтын одоо шударга зарчмыг тогтооно гэж байна. За энэ бол нэг цэгцлэх баг. За үүнтэй холбогдуулаад энэ зөвшөөрлийн тухай хууль чинь яаж одоо хэрхэн нийцэх юм бэ? Дахиад нөгөө уулуурхайн лицензүүд чинь дахиад одоо үргэлжлээд ингэе явах юм уугүй гэдэг асуудал. Үүнтэй одоо уялдуулаад цааш нь ярих юм бол би одоо ингээ олон дахин хэлэхээр одоо сүулдэ санаа зовох юм л. Одоо энэ банкны зөвшөөрлөлттэй холбоотой асуудал байна. Энэ банкны эзэдүүд чинь энийг хурд сууж штт. Тэгээд одоо тэр банк дампуурдаг. За хариулахаар юм зөвтгш шүү. Асуултанд хариулна. Тэгэхээр үндсэндээ бол энэ зөвшөөрөл хүн нөгөө тусгай зөвшөөрөл гэдэг юм чинь хүн суртал ерөөсөө л төрийн албан тушаалтнуудын авилгал авах шан харамж авах их үндэс болоод байна гэдэг асуулыг олон жил бас ярьж байгаа. Тэгээд энэ ч үднээс өмнөх их хурлын үед ч одоо зөвшөөрлийн хуулийг хэрэгжүүлсэн энэ тусгай зөвшөөрөл хүн суртлыг цөөлөе үүнтэй холбоотой төрийн албан агшийн хүн суртал одоо тэр шан харамж авах энэ бололцоо боломжийг нь хаая гэдэг үднээс олон асуудлууд яригдсан. Ер нь одоо бас нэг тусгай зөвшөөрөл олгодог, тусгай зөвшөөрөл төлийн хүрээнд үйл ажиллагаа явуулж байгаа байгууллагуудад дээр хяналт тавьдаг. Түүнтэй холбоотойгоор дарамт шахалтууд, төрөнтэй холбоотой шалгалтууд, түүнийг дагсан нэг шин харамж одоо авах асуудлууд гэдэг ингээд тэгэл эргэл нэгөө тийм зөрчил гаргасан байна, ийм асуудал үүсгэсэн байна. Үүнтэй холбоотой тусгай зөвшөөрлийн цуцлал нь
төгөл зүйл нь хүчингүү болгоно гэж одоо айлгадаг техникүүд нөгөө төрийн аль багш нар нөгөө хувийн хэвшлийнх нь тэр дарамт шахалтаас болоод одоо юу гэдэг шин харамжаа өгдөг. А эсвэл одоо жишээл авах гээд ихт нь тийм ч бичгээрм дутуу ийм ч бичгээрм дутуу байна. Ингээж ир тэгж ир гээд ингээд явуулчихдаг. Техникүүд нөгөөдөл нөгөөтө бүрдүүлж чаддаггүй дахиад аргаа орохоор нэг шин харамж өгдөг. Иймэрхүү байдлууд үндсэндээ бол энэ тусгай зөвшөөрөл лиценз дагсан байдлаар бий болсон. За үүнтэй холбоотойгоор юу гэдэг төрийн үндсэндээ л одоо төрд албаа хаагч нар төрийн байгууллагууд маань ерөөсөө яаж одоо өөрсөндөө эрх мэдлийг нэмэгдүүлэх үү, яаж эрх мэдлийг төвлөрүүлэх үү, үүнийгээ дагаж яаж одоо тийм гуйлгадаг төлөгдөг байх уу гэдэг л болчиход байгаа юм л та. Тэгэхээр энийг л цэгцлэе гэдэг зорилгыг Монгол Улсын Засгийн газрын мөрийн хөтөл тусгасан. Энэ хүрээндээ одоо бид нэр энэ хуулийн нэслийг бас шинжилж найруулж оруулж ирж байгаа. Ингээд одоо гол урд нь бас аж ахуй нэгжийн зөвшөөрлийн тухай хуулинд байсан зарчмаас одоо нэмж одоо тодорхой зарчмуудыг оруулж ирж байгаа. Тэгээ одоо эрх бүхий этгээ зөвшөөрөл олгох сунгах болон холбогдох одоо харилцааг зохицуулахдаа доорх зарчмыг баримтлана гэдэг. Нэгдүгээрт нь үндэсний аюул байдал, нийтийн эрх хүний амьнас, эрүүл мэндийг хамгаалах гэдэг энэ зарчмыг нэгдүгээрт нь бодох ёстой. Хоёрдугаарт нь зөвхөн одоо хууль дээдлэх ёстой шүү. Хууль дээдлэх. Хин нэгний одоо дарамт шахалтанд орохгүй байх ёстой. А гуравдугаарт нь ил тод шуурхаа байх. Ил тод шуурхаа байх. Энийг хүрээндээ бид нар одоо яг зөвшөөрлийн өргөдлийг ийм хугацаанд шийдвэрлэн ингэж хэрэг шийдвэрлэхэд маш тодорхой болоод өгцсөн. За дөрөвдүгээрт нь бид нар шинээр оруулж ирж байгаа нь бизнес эрхлэх таатай орчныг бүрдүүлэх. Бизнес эрхлэх таатай орчныг бүрдүүлэх энэ зарчмыг барих хэрэгтэй. Үндсэндээ үндэсний аюулгүй байдал хүний эрүүл мэндийг хамгаалахтай холбоотой бас нэг адилхан зарчим нь бизнес эрх таатай орчныг бүрдүүлэх. Дараагийн асуудал нь хууль зааснаас бусад баримт бичиг төлбөр хураамж шаардахгүй байх. Өөрөөр хэлэх юм бол одоо энийг дагсан тийм үү? Хууль заагаагүй мөртлөө журмаар ч гэдэг юм уу журманд нь байхгүй мөртлөө албан тушаалтны үзмжээр баахан одоо гэдэг болох болсон болоогүй бичиг баримт шаарддаг төлбөр хураамж нэгтэг энийг одоо байхгүй байх хэрэгтэй энийг зарчим болгож ажиллах хэрэгтэй шүү гэдэг одоо зарчмыг оруулж ирсэн дараагийн зарчим бол хуульд заасан тохиолдолд зөвшөөрөл олгоно гэдэг байдлаар оруулж өгсөн байгаа. За хоёр дахь асуудлын тухайд тэр ашигт малтмын лиценз олгох тийм хайгуулын болон одоо олборлолтын лиценз олгохтой холбоотой бас асуудлууд нэлээд үүсдэгэ. А үүнтэй холбоотой харилцааг бид нэр ерөнхийдөө одоо тийм үл тэр цусгаа зөвшөөрөл лиценз олгохтой ерөнхийн хуулиа барина. А наривчилсан харилцааг тухайн одоо ашигт малтмын тухайн хуулиараа болон бусад наривчилсан хуулиараа зохицуулна. А түүн дээр одоо нэмэлт шаардлагуудыг тавьж болно гэдэг нь зааж өгсөн байж байгаа. Зааж өгсөн байж байгаа. А түүнд нь одоо тухайлх юм бол юу орох гэвэл лиценз цусгаа зөвшөөрөл олгохтой холбоотой гэрээ байгуулж болно. Гэрээнд та ийм юм шаардлага, ийм юм нөхцөл бололцоо хангасан тохиолдолд үйл ажиллагаа явуулна. Энийг зөрчсөн тохиолдолд гэрээг нь цуцлана. А гэдэг тийм тусгаалсан гэрээ. Одоо шинэ авто тээврийн байгууллагууд бас тээврийн үйлчилгээ явуулахдаа бас гэрээ байгуулдаг юм тохиолдлууд байна. Үүнтэй адилханар одоо лиценз олгохдоо, тусгай зөвшөөрөл олгохдоо гэрээ байгуулж болох юм бололцоо бас нээж өгсөн байгаа. Тийм болохоо таны ярьж байгаа тэр ашигт малтмалтай холбоотой асуудлыг өшөө илүү бас наривчил зохицуулах боломж нь бас нээлттэй байгаа. Улсын хурлын гишүүн жаргал тулгын Эрдэнэ хотын урилгаар Global Innova ерхий боловсролын сургуулийн ахлахангийн сурагчид улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж байна. За багш сурагчдаа эрүүлэнх аз жаргал сурлах хөтөлбөрийн өндөр амжилт хүсье ёо. За эрхэм гишүүн Бадлааны Бүгийн Бат Эрдэнэ 1 минут тодруулна. За тэрүүн цаг багтаагүй учраас энэ санхүүгийн чиглэлийн банкны чиглэлийн одоо тусгай зөвшөөрлүүдтэй холбоотой асуудлууд. Тэгээд одоо яг их хурлын энэ дугуй тангамчинд банкны эзэд одоо олон байна шүү дээ. Тэгээд одоо ямар замаар тэр тусгай зөвшөөрлийг авч яана. Тэгээд одоо зүгээр одоо би хэлээд байгаа шүү дээ. Төр ардмын нэр барьсан авсан энэ мөнгө бонд зээлүүдийг өөрийнхөө банкар дамжуулаад төрийн засгийн газрын асрын хөрөнгийг өөрийнхөө банкар дамжуулаад сул ашиг хийгээд сууж идэг. Тэгээд сүлд нь бол одоо хөрөнгөө татаад тэгээд дампуурчаад яваад өгдөг. А дампуурчаад тэр олон мянган одоо харилцагчдын тэр хөрөнгө мөнгөийг хэн хариуцж яах вэ гэхээр татвар төлөгчид ард түмний нуруунд дээр орхичоод ингэ явж байгаа шүү дээ. Сүлийн одоо жишээнүүд бол энэ билегний харагдчих. Тэгээд тийм учраас бол одоо энэ тусгай зөвшөөрлүүдтэй холбоотой юм. Бид бол одоо дахиад дөрвөлжлүүлээ нэг минут авъя да. Батэрд нэг шүү нэмэлт 1 минут. За би Мөнх хот гишүүн бид нар бол одоо хуулийн төсөл санаачлаж. Энэ одоо төрийн өндөр албан тушаалд их хурлд байж байгаа энэ хүмүүсүүд бол энэ одоо төрийн төсвийн одоо тендерт оролцохгүй. Тусгай зөвшөөрөл лиценз одоо шинээр эзэмшихгүй. Хуучин одоо ямар нэгэн хэмжээгээр бизнес эрхэлж исэн хүмүүсүүд бол
тэр одоо босод аж ахуйн нэгжүүд тэр аж ахуйн нэгжийнхээ үйл ажиллагаанаас бол үнэн одоо бодтойгоор салаад тэр аж ахуйн нэгжүүд нь одоо босод аж ахуйн нэгжүүдтэй адилхан бизнесийн үйл ажиллагааг явуулдаг. Тэгэхгүй эндээс одоо төрийн өндөр албан тушаал нэр нөлөөгөөрөө ингээд одоо нөлөөлөд байна шүү дээ. Тэгээд тийм учраас энэ хуулийг бид нар бол яаралтай одоо санаачлаад өргөн бариад энийг хилзүүлээд ингээд батлуулаад явах нь бол энэ одоо их хурлын төрийн одоо нэр хүнд унж байгаа төр одоо үйл ажиллагаагаа явуулж чадахгүй байгаа бизнесийн ашиг сонирхлын юмнууд дандаа цаана далд байж байгаа юм юмнаас авалсалж чадна л гэж ингэж л үзээд. Содоот гэж оруулаа. Бүтэрд нэгшний яриад байгаа зүйлүүдийг зөвшөөрлийн эзэмшигчийн эрх үүрэг, зөвшөөрлийн бүртгэл мэдээлэл гэдээ тусга бүлэг оруулж, ер нь зөвшөөрлийн эзэмшигчийн эрх үүргийг бас нэлээд тодорхой болгож өгч байгаа юм аа. Энэ ч нэгжийн тухай хуучин хуулийн дээр бол зөвшөөрлийн эзэмшигчийн эрх үүрэг бас их тодорхой биш байсан. Зөвшөөрөл олгож байгаа тэр хуулийн этгээдийн бас одоо эрх үүргийг бас тодорхой болгож өгч байгаа. Тухайлбал одоо санхүүгийн үйлчлэгээний зөвшөөрөл эзэмшигч мөнгө угаах, терроризмыг санхүүжтэй тэмцэх талаар хууль тогтоомжийг сахин биелүүлэхийг бол үүрэг болгож өгч байгаа. Тэгэхээр яг ийм тодорхой эргээд одоо хаана хаана хариуцлагатай байх зөвшөөрөл олгож байгаа төрийн албан тушаалтнаас хариуцлага хүлээдэг хэрвээ хууль зөрчөөд олгох, хуулийн одоо хугацааг хэтрүүлэх ямар нэгэн үр дагавар гарвал тэрийгөө өөрөө хариуцдаг байх тэр албан тушаалтан. А зөвшөөрөл төрөөс автсан эсвэл тэр одоо чиг үүргийн хэрэгжүүлж байгаа байгууллагаас зөвшөөрөл автсан бас итгээд зөвшөөрөл эзэмшигч ямар за эрхэм гүшүүн Жамбалын Ганбаатар асуултсан.